Was born on Christmas Day. 30 үзэгчтэй. Хорон Монголын үндэсний телевизээс шинэ жилийн баярт зориулсан хоёр өвлийн үг явж байгаа. Монголын нэг 70% хөнгөлөлт, 80% хөнгөлөлт. Улаан туг гэж штэ. Би ерөөсөө бүжгээр их олон медаль авсан бол. 12 дугаар сарын 1-ээс 12 дугаар сарын 31-ний хооронд. Feliz Navidad. Feliz Navidad. Хүмүүс их сони. Feliz Navidad. Próspero año y felicidad. Өчигдрийн 22 цагаас 2015 нэртэй шинэ жилийн хөтөлбөрийг хүргэж байгаа юм лээ. No tengo otra cosa. Биш ээ. Урлагийн тоглолт үзүүлбэрүүдийг 31 өдрийн турш үзэгч та бүхэндээ бэлтгэн хүргэхээр болсон байгаа билээ. Бүгдээрээ. Руу Та бүхэнд шинэ оны мэнд хүргэе. Ингээд үзэгчдээ маргаашийн 2015 хөтөлбөрөөр сонирхолтой зочдоор эргэн уулзъя. Баяртай үзэгчдээ.